Япон улс Монгол адууны тосоор 100% цэвэр байгалийн гаралтай гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэж дэлхийн зах зээлд нэвтрүүллээ. Энэхүү бүтээгдэхүүнийг Эрдэнэт Огт арт дэлгүүр Монголд анх удаа оруулж ирэн охид эмэгтэйчүүддээ өргөн барьж байна. Энэхүү тосон найрлагандаа 100% адууны тос агуулсан гэдгээрээ зах зээл дээр байгаа бусад ижил төрлийн бүтээгдэхүүнүүдээс онцлог давуу талтай юм. Монгол дахь албан ёсны гэрээт борлуулагчаар Эрдэнэт Огт арт дэлгүүр ажиллаж байгаа бөгөөд өдөр шөнийн тос, шампунь ангижруулагч, уруул өнгөлөгч, нүүрний хатуу саван зэрэг бүтээгдэхүүнүүдийг оруулж ирээд байна. За, өдөр шөнийн тос нь нэг савлгаанд багтсан арьс чангалах, сэвэг толбо арилгах, нүхэн сэргээх, цайруулах, цусны эргэлт сайжруулах зэрэг олон төрлийн үйлчилгээтэй. Бүх насныхан хэрэглэхэд тохиромжтой гэдгийг онцолж байна. За, мөн адууны тостой шампунь ангижруулагч нь хуухны гүнээс цэвэрлэж, үсийг нүхэн сэргээж, өнгөлөг зөөл намирсан болгох үйлчилгээтэй юм. Асуудалтай үс буюу халцарсан, унамтгай, хугарамтгай үсэнд найдвартай нөлөөлж, эрүүл, өтгөн болгоно. За, мөн хэт хуурайшилт, хэт тослогийг тэнцвэржүүлнэ. Адууны тостой уруул өнгөлөгчийг хэрэглэснээр уруул зөөлөн, дур булаан харагдана. За, мөн уруулан дээр үүссэн хялгасан үрчлээнүүдийг тэнийлгэж өнгөлөг болгодог байна. Нүүрний хатуу савангийн тухайд үрэвсэлтэй, тослог, батгатай, эмзэг зэрэг бүх төрлийн арьсанд тохирсон арьсны гүний бохирдлыг цэвэрлэж арьсыг гэрэлтсэн зөөлөн болгоно. За, үүнээс гадна Эрдэнэт Огт арт дэлгүүрт Япон улсын алдартай брендийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд болоод Солонгос улсын гэр ахуйн бараа худалдаалж байна. Та бүхнийг Эрдэнэт Огт арт дэлгүүрийг зориочихыг урьж байна. Эрдэнэт Огт арт дэлгүүр үйлчилгээний төвийн хоёр давхар орхон хоёр талд байрлаж байна.